Өнөөдөр дэлхийн нийт хог хаягдал тэр дотроо хүний хүчин зүйлээс хамаарсан бохирдол бол маш их чухал асуудлыг тавьж дэлхийн нийтээр үүнд анхаарч байна. Тэр дотроо тогтвортой хөгжлийн зорилтыг дэлхийн олон байгууллагууд төвшүүлэн тавьж ногоон хөгжлийн төлөө дэлхийн нийтээр улс орнууд нэгдэж ажиллаж байгаа юм аа. За энэ хүрээн дээр бид бүхэн цагаан сарыг угтаад цагаан сараараа ногоон дадал зуршил хөвшлийг бий болгоё. Бие биендээ давуу торыг уловчаа бэлгэлье гэсэн хөдөлгөөн нүүлж байна. За энэ хүрээнд яагаад ингэж хэлж байна гэвэл өнөөдөр Монгол улсын хог хаягдал үнэхээр бас тулгымсан асуудал байна. Ялангуяа Улаанбаатар хотод маань шилжин суурьшилт хүн амын төвлөрөл маш ихээр бий болсон. Үүнтэй холбоотойгоор хог хаягдлын асуудал, бохирдлын асуудал, за дээр нь уур амьсгал тийм ээ. Энэ цаг агаарын асуудал маань маш хүндрэлтэй бэрхшээлээ үүсгэж байгаа. Иймээс ус хөрс агаарын бохирдлыг бууруулах үүднээс бид нэр олон санаачлал гаргаж байгаа нэг маань гялар утнаас татгалзая гэж байгаа. Улаанбаатар хотод өдөр бүр 30,000 гаруй тонн хог хаягдтал гарч байна. Үүнээс JICA олон улсын байгууллагын судалгаагаас үзэхэд зундаа 22%, а өвөл нь бол үнс их хэмжээгээр нэмэлтээр орж ирдэг учраас 14% нь гялгар ут хунцар эзэлж байгаа. Тэгэхээр энийг ингээ бодоод үзэхээр өдөр бүр бид нар 660 тонн гялгар ут хунцрыг хогдор хайж байна. Энэ их хүмүүсийн хэрэглээ маш их байна. Тэгэхээр энээс бид нар энгийн хэрэглээгээрээс татгалзая. Бид нар дэлгүүр орох бүр дээр даавн тороо хэрэглэж хөвшөө гэсэн уриалгыг гаргаж байгаа юм аа. Тэгээ энэ бүхнийг хүрэлцэн ирсэн та бүхэндээ бас дуулгаж олон нийтэд маань энийг хүргээсэй гэж хүсэж байна. Тэгээд энэнийг жишээлбэл зүгээр бид нар аваад үзэхэд өнөөдөр Улаанбаатар хотын хэмжээнд 380 мянган өрх байдаг. Бид бүхэн нэг удаа даавн тороо авлаа гэвэл 380 мянгаыг багаар удаа 100-аар үржүүлэхэд 38 сая төгрөгийг хэрэглэж байна. За энийг бид нар даавн тороор солих юм бол 38 сая төгрөгийг хэмнэж дээр нь 380 мянган гялгар утаар байгаль орчин хөрсөө бохирдуулахаас сэргийлье. Өнөөдөр Монгол улс хог хаягдлыг ерөөсөө ландшафтын буюу булж устд гаргаар л арилгаж устгаж байна. Гэтэл дэлхийд дахинаа бол 2030 он гэхэд ер нь ландшафтын аргаас татгалзай аль болох дахин хэрэглэх, дахин ашиглах эсвэл зөв зохистой хэрэглэх замаар энэ хог хаягдлыг бууруулъя гэсэн энэ санаачлалууд өрнүүлж байгаа. Нийслэлийн байгаль орчны газар 2016-17 оноос ахвуулаад энэ ногоон хөгжлийн чиглэлээр маш олон дөрвтэй томоохон ажлуудыг хийж хэрэгжүүлэхээр эхлээд байгаа. Тэгэхээр өнөөдрийн бас энэхүү арга хэмжээ маань бидний санаачилсан санаачлалыг дэмжиж ажиллаж байгаа маань ерөөсөө нийслэлийн иргэдийн маань өөрсдийнх нь хариуцлагатай хэрэглээ, өөрсдөө хариуцлагатай хэрэглэгч болоосай гэсэн үгнээс бас энэхүү жижигхэн мессежийг өгч байгаа. Тэгэхээр хариуцлагагүй буюу хэтэрхий цамаа хэрэглэнээс болоод энэ ус агаар хөрсийг тохирдуулж байгаа олон хүчин зүйл байгаа. Тэгээд манай нийслэлчүүд маань 7 хоногт нэг өдөр автомашинаасаа татгалзаа сурсан. Харин одоо 7 сарда нэг удаа бас гялгар утны хэрэглээг багасгаад татгалзаж сураасаа гэдэг үгнээс ийм жижигхэн ажлыг эхлүүлж байгаа. Энэ бол яг нь байгаль орчинд үзүүлэх нөлөөллийн хувьд багахан ажил мэт боловч ерөнхийдөө урт хугацаанд хэрэглэгчдэд өөрсдийнх нь ухамсарт бас их томоохон шинэ ойлголтыг төрүүлэх ийм ажил болж байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. Хамтран ажиллаж байгаа бас төрийн бас байгууллагын оролцогч талууд болон бусад хамтрагчтай бас талархсан илэрхийлэх нь зүйтэй байна. Тэгэхээр нийслэлийн иргэд өөрсдөө стандарт бус хитрхийн нэмгэн уутыг одоо дэлгүүр хошооноос тэ худалдан авалт хийснийхаа дараа бас их хэмжээгээр нь хэрэгжилж байгаа. Тэгэхээр аль болох хог хаягдлыг бууруулах чиглэлээр дор бүрний алхам тутамдаа анхаарах нь зүйтэй. Тэгэад хог хаягдлыг бууруулах нөгөө 3R гэж байдаг. Дахин боловсруулах, хог хаягдлаа багасгах, дахин ашиглах гэдэг. Тэгэхээр та бүхэн стандартын бус нэмгэн ууд хэрэгжилж байгаа бол түүнийгээ аль болох зузаан ууд болгож 2-3 удаагаа ашиглах. Хэрвээ болж игэл та бүхэн бас эдгээр уутуудаа тэ хогтойгоо хамт хаягдтаа аль болох ялгах, нөгөө уудаа эргэн цуглуулах тэр боломж болцоог нь нөгөө хогоо англин ялгаж байгаа тэр хүмүүс бас илүү трийг нь бодолцож бас хогоо хаях зэрэг ерөнхийдөө маш олон юм цуврал арга хэмжээнууд 2017 онд өрнөн. Тэгэхээр иргэдийн өөрсдийнх нь оролцоотой байдаг учраас энэ тогтвортой хөгжил ногоон хөгжил зөвхөн төр засгийнхан болон хувийн хөвшил иргэний нийгмийн байгууллагуудын төлөөлөл ингээ яриад байх биш, өөрсдөө үйлдэлээр үзүүлэх нь зүйтэй юм а гэдэг энэ санаачлалыг та бүхний дэмжээсэй гэж хүсэж байна. За энэ төсөл нь Финланд улсын засгийн газраас санхүүждэг. Манай төслийг Финляндийн Флом байгууллага одоо манайтай хамтраа 5 дахь жилдээ хэрэгжүүлж байна. За энэ ямар байгууллагууд хамтардаг вэ гэхээр Монголын сонсголгүй иргэдийн төрийн бус байгууллагуудын нэгдсэн холбоо, дохионы хэлний хэлмэрч орчуулагчдын холбоо,
За Финляндийн флон байгууллагад энэ гурван байгууллага хамтарч ажилласаар одоо 5 жилийн үзжээ. За бид сонсголгүй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг одоо дэмжих зорилгоор 2016 оны 9 сараас эхлэн технологи бизнес инкубатор төвтэй хамтран Канад сангийн санхүүгийн дэмжлэгтэйгээр эхлүүлсэн гялгар утнаас татгалзах төсөл дээр нэгдэж Финляндийн флон байгууллагын Монгол дахь төлөөлөгчийн газар технологи бизнес инкубатор төв төрийн бус байгууллагатай хамтран Улаанбаатар хот дахь ажилгүй сонсголгүй иргэдэд зориулан оюутны бүлэг байгуулах ажлыг эхлүүлсэн билээ. За өнөөдөр энэ үйл ажиллагаа маань одоо амжилттай хэрэгжсэн хэвээрээ байна. За түүнчлэн 2016 оны 12 сарын 3-ны өдөр Флон байгууллагын төлөөлөгчийн газар Дархан Уулын аймгийн хөдөлмөр халамж үйлчилгээний газартай хамтран сонсголгүй иргэдийн бизнес хөгжлийн төвийг нээсэн байж байгаа албан ёсоор. За уг төвд сонсголгүй иргэд суралцсан оюутны мэрэгжил эзэмших зорилготой Дархан Уулын аймагт амьдардаг 16 сонсголгүй иргэдийг сонгон авсан бөгөөд оюутны бүлэг байгуулан ажиллуулж эхэлж байгаа. За мөн хуримтлал үүсгэх сэтгэл зүйн сургалтууд хамруулснаас гадна мэрэгжлийн ур чадвар олгох сургалтыг үе шаттай зохион байгуулж байгаа төслийн хүрээнд. За эдгээр сонсголгүй иргэдэн гялгар утнаас татгалзах төслийн хүрээнд байгаль дээлтэй тор ооих арга технологид суралцсан бөгөөд нийгэмших үйл явцад нь бид одоо эргээр нөлөөлөх нийгэмшигт нь туслан дэмжих зорилготой байж байгаа. За Улаанбаатар хот болон Дархан Уулын аймагт ажиллаж байгаа сонсголгүй иргэдийн оюутны бүлгүүд тор ооих технологи эзэмшихээс гадна тогтоосон загвар стандартын дагуу тор ооид сурсан бөгөөд одоогоор нийт 670 ширхэг торыг одоо бүлгүүд мань ойж борлуулсан байж байгаа. Сонсголгүй иргэд эрхлэх ажил хөдөлмөртэй болсондоо маш их урам зоригтой байгаа. За Улаанбаатар болон Дархан Уулын аймагт 2 одоо эдийн бүлэг нээсэн бөгөөд за санхүүжүүлсэн энэ төслийг санхүүжүүлсэн Канад сан болон технологи бизнес инкубатор төв за флон байгууллага зэрэгт одоо талархсанаа илэрхийлж байгаа бөгөөд манай төлөөллөлүүд одоо эдийн бүлгийн төлөөллөлүүд өнөөдөр бас энд ирсэн баг. За бас тий асуулт байвал яах асуух байгаа тий. За тэгвэл энэ дээр бид нар бас торны загваруудаа